Тэгээд энэ үзүүлбэрийг үзээд ингээд үнэхээр гоё санагдаад, тэгээд морь унц урмаар санагдаж байна. Сайн байцгаана уу? Бид Troupe Номно хамтлаг байна. Цирк бол итгэл гэдэг уриатай байдаг. Бид нар бол яг итгэлцэл дээр бие биендээ итгэж найдсан үндсэн дээрээс бид одоо энэ номерыг хийдэг байгаа. Хамгийн дээр гардаг учраас хөнгөн тэгээд авахаалцтай сэргэлэн байх ёстой. Тэгэхгүй бол доор байгаа найзууд, доор байгаа хүмүүс маань хүнд байх хэцүү. Тийм учраас биеийн жингээ барих, байнга дасгал сургуулилттай байх, те өөрийнхөө хувийн юуг дасгал хөдөлгөөнийг байнга сайн хийх тийм юутай бид нар тийм шаардлагатай байдаг. За, өнөөдрийн одоо энэ болж байгаа арга хэмжээ бол бид нар одоо бүгдээрээ циркийн сургууль төгссөн. Циркийн сургуулийн одоо үе үеийн төгсөгчд байгаа. Тэгээд циркийн сургуулийнхаа 85 жилийн ойд ингэж бид нар одоо оролцож байгаадаа маш их баяртай байна. Яг гэвэл бид нар ингээд дандаа гадаадаар аялан тоглолтоор явчихдаг, Монголдоо байдаггүй байж байгаад энэ жил ингээд өнжиж таарсан чинь яг циркийн сургуулийн 85 жилдээ таарж байна. Одоо тэгээд циркийн сургуулийнхаа 85 жилийн ойн баярт одоо үе үеийн төгсөгчдийнхөө төлөөлөл болоод оролцож байгаадаа одоо маш их баяртай байна. Одоо бид нар дахиад цаашдаа ирэх 7 хоногийн 2 дахь өдөр хүртэл гэдэг чинь цаашдаа дахиад 5 6 хоногийн хугацаа байна. Өдөр болгон 3 тоглолт байгаа. Бүгдээрээ одоо ирж хүрэлцэн ирж үзээрэй. Үнэ төлбөргүй циркийн үнэ төлбөргүй үзүүлбэр тоглолт зохион байгуулагдаж байна. Циркээ дэмжээрэй, бид нарыг ирж үзээрэй. Бид нар бол одоо дэлхийд гайхагдаж явдаг, Монголынхаа нэрийг дэлхийд гаргаж явдаг урлагийн байгууллагын хүмүүс байгаа шүү. Бид нарыг дэмжээрэй л гэж хэлье да. За, өнөөдрийн арга хэмжээ үнэхээр их өргөн дэлгэр гоё болж байна. Циркчид уулзалдаад манежиндаа хамт тоглож байгаад их баяртай байна. Тэгээд ард түмэндээ ингээд тоглолтоо ингээд зориулж байгаа нь бас их гайхалтай сайхан байна. Монгол Улсын циркийн сургуулийн үүсгэгчний 85 жилийн ойг өргөн дэлгэр сайхан яг төв талбай дээрээ Монгол улсынхаа бүх хүмүүстээ нээлттэй үнэ төлбөргүйгээр бүх циркчдийн хамтарсан тоглолтыг өнөөдөр зохион байгуулж байна. Нээлт маш сайхан боллоо. За, би бол Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан алиалагч Баянбилэг гэдэг хүн байна. Монгол Улсын циркэд ажиллаад 20 гаруй жилийг үзсэн байна. За, миний хамтрагч бол Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин алиалагч Бат-Очир гэдэг залуу байна. За, бид хоёр партнероор ажиллаад бол 15 жил гарan 16 дахь жилдээ хамт алиалагчийн номерыг үзүүлж байна. За, өнөөдрийн арга хэмжээнд зохион байгуулж байгаа одоо нийслэлийн түр захиргааны байгууллагынхан, за тэгээ өөр бид нарыг бүгдээр ингэж дэмжиж байгаа бүх хүмүүстээ маш их талархал илэрхийлье. Тэгээд бас 7 хоног үргэлжлэх юм байлээ. Монгол орны өнцөг булан бүрт байгаа бас Улаанбаатарын бүх хүмүүстээ хүрч ир циркийн тоглолтыг үзээрэй гэж уриалж байна. За, ингээд түүхт 85 жилийн ойн баярын мэндийг циркийн бүх төгсөгчдөд баярын мэндийг хүргье.